Жирэмсэн эхийн айдас, уур хилэн, хайр халамж, горилго зэрэг сэтгэлийн хөдөлгөөнүүд нь ургийн генетик шийрфийг биохим талаас нь өөрчлөх магадлалтай бөгөөд хэвлий дэх ургийн зан авир нь дээрх сэтгэл хөдлөлөөс шалтгаалан өөрчлөгдөж байдаг байна. Жирэмсэн эмэгтэйчүүд баярлаж хөөрөх, айж сандрах нь амархан байдаг бөгөөд хэт чанга дуу чимээ хэрүүл маргаан, тайван бус газар байх нь хүүхдэд аюултай байдаг. Тиймээс жирэмсэн эхийг аль болох сэтгэл санааг тайван амгалан байлгаж, айлгаж цочоохгүй байх нь чухал юм. Жирэмсэн эмэгтэй уур бухимдлаа ил гаргахгүй дотроо хуримтлуулах нь хямрал уур бухимдлыг хянаж байдаг гормон нь ихээр ялгарсны улмаас хэвлийн судас нарийсч, хэвлий дэх ургийн хүчил төрөгч багасч урагт муугаар нөлөөлдөг байна. Эхийн сэтгэл зүйн байдал урагт үзүүлэх нөлөөлөл нь ургийн амьдрах чадварт нөлөөлдөг. Ураг хайрлуулж хамгаалуулж байгаагаа мэдрэх, тайван амгалан орчинд эргэн тойрноосоо эерэг энергийг авч аав ээжтэйгээ хамт байж түүнтэй ярин хөгжилтэй байх нь ургийн хувьд сайнаар нөлөөлөх ба эхээс төрсний дараа тайван эрүүл чийрэг хүүхэд төрдөг байна. Харин Монгол ёс заншилд монголчууд эмэгтэй хүнийг хүүхэд олмогц үр хөврөл ураг хүүхдийн сайн сайхан аз жаргалын төлөө өвөрмөц маягаар анхаарч ирсэн уламжлалтай. Жирэмсэн эхийг монголчууд тулгар эх гэж нэрлэх бөгөөд түүнийг хүндлэх нь нэг талаасаа хүүхэд төрүүлэх гэж байгаа эхийг хүндэлж байгаа. Нөгөө талаасаа эхийн хэвлийд байгаа ургийг хүндэлж зөв бойжиход тусалж байгаа юм. Эхийн сэтгэл зүйг тайван байлгахад нөхөр буюу өрхийн тэргүүн чухал үүрэг гүйцэтгэдэг. Эхийн сэтгэл санаа хямарч бузар мууг бодож гомдон шаналх нь ургийн хүмүүжил төлөвшил, зан ааш, оюун ухаанд муугаар нөлөөлж согогтой хүмүүжилгүй хүүхэд болно гэж үздэг байна. Тухайлбал тулгар эхийг айлгаж цочоох, сэтгэлийг нь донсолгон түгшээхгүй байх хэрэгтэй юм. Эс гүйцэтгвээс үр зулбах, дутуу төрөх, хүүхэд цочимтгой болох аюултай гэж үздэг байна. Мөн горьдоох гомдоохыг цээрлэнэ. Мөн жирэмсэн эмэгтэйд гар хүрэхийг хатуу хориглодог байна.